말씀 선언하고 있는 분들이 이건 구조국에다 박샤다 있으리게 바둑식시에다 이게다 니히다 핀다도 바둑식시에 따라 하나 보호식도 이게 또 한쪽 보호식도 바라기 이는 한쪽 이스킨도 감기 걸쳐서 돌아도 이렇게 그래 이는 소름 자하고 그러고서 이 모습 잡힌 우스바르키 보호식도 지르스부지 역사 바다가 없어서
Тэгээд чадан болно, чадамж болон чадахыг хөгжүүлэх гэдэг. Тэгэхээр энэ дээр бид нар мэдээлэл буучин юунд бол хүн танин мэдэх хүн мэдлэг явуулдаг шүү дээ. Тэгээд мэдлэг тэгвэл энэ мэдлэгээс чадамж шатлах руу шилжиж байгаа юм шилжилт байна. За багш мэдлэг эзэмшүүлэх бол мэдээллийг өдөрцөн зохиол байгуулах гол эрх үүсвэр байсан бол багш бол гол эрх үүсвэр. Мэдлэг юм маань ингээд тогтолцоонд шүтэн байрлалгандаа ингэж бий болдго юм байна тий. Хисэн ийм үүсвэр баримтлал явж гээд. За агуулгыг суралцдаг бол энэ бол когнишн боёо нөгөө мэдлэг гэдэг тань мэдэх үг гэж ярьж байгаа. Бид та суралцах арга барилд суралцах. Тэг мета эпистемик когнишн руу явж гээ гэсэн юм яа. Тэг педагогос бидний хөөрө. За суралцах юу сонх хэрэгтэй вэ гэдэг суралц нэг ижил загварчлал. Тэг яг энэ нөгөө багш тэгээдсэн тий дипломын сургалт одоо диплом боловч тий энэ маань нөгөө нэг ижил загварчлал байсан бол аль болохоор суралцагчийн потенциал авьяас чадварыг нэм хөгжүүлэхдээ үндэслэн одоо хүүхний хувь суралцагчийн сонирхол хэрэгцээг нийцүүлэн одоо суралцагчийг зохион байгуулах гэсэн. За боловсролын дараагийн түвшинд хүрэх эрсдлээ төлөө олохын тулд суралцжсэн гээд суралцсан хэрэгцээг үнэлэхдээ үнэлгээ нь өөрөө суралцах үйл явц болж байна тийм. Тэгээд эргэцүүлэн тухайг суралцагчийн танин мэдэх өгөгдлийн зэрэгцээ сэтгэлийн дотоод чадамж чадварыг хөгжүүлэх гэдэг. Тэгээд нөгөө багш төлөвлөн чадварыг хэмжсэн тийм. Тэгэхээр энэ чиглэл рүүгээ юм явж байгаа юм байна. Зөвхөн одоо оюуны хөгжил дээр анхаарахгүй бас сэтгэлийн ухаан, сэтгэлийн хөгжил дээр анхаарах чиглэл рүүгээ явж байгаа юм байна. За суралцагчийн сурах үйл явц бол олон хүчирхийлэлд хамаардаг. Тавхын зургаас харж байна тийм. За тэгээд тэр өөр сайн багш гэж хэнийг хэлэх вэ гэдэг тавхнаас нь асуулт байна. Тэгээд би яагаад ингэ сайн багш гэж юуныг хэлэх вэ гэж байгаа юм бэ? Би дааж суралцах уу гэдэг маань багшаас хүүхдийг би дааж суралцах арга барил сурахын тулд багшаас илүү их ухаан, хөдөлмөр, одоо шинэлэг байдал энэ бүхнийг бол шаардж байгаа юм гэдгийг бас тийм мессеж өгөх юм тулд одоо багшны ер нь юрийн энгийн бид нар угээр ингээ ярих юм бол багшны одоо сайн багш гэж хэнийг хэлэх вэ гэдэг. Тэгээ яг ганц хоёрын юу байсан бэ? Багшлахуу болон суралцсан мөн чанарын талаарх сайтар ойлголттой. Тэгэхээр багшлахуу гэдэг юу вэ? Суралцсан гэдэг юу вэ? Тэгээ энэ талаар сайн онлайн бөгөөд практик юм ойлголттой байна. А суралцсан хэрэгцээг нөхцөл байдлыг нийцүүлж хэрэгцүүлэн төсөөлөх чадвартай. Сэтгэлгээний өөрчлөлт. Тэгэхээр энэ өмнөгийн оюутан бол юу гэдэг юм? Хэдэн жилийн өмнөх 23-30 жилийн өмнөх оюутнаас ямар ялгаатай болж байна те. Тэгэхээр энтэнд харуул багш хүн яаж ажиллах үүрэг чиглэлээ өөрчлөх вэ? Сэтгэлгээгээ өөрчлөх вэ гэдэгтэй өөрөө тасан зөвчиж одоо сэтгэлгээгээ өөрчилж шинийг санаачлаж ажиллах те. Ялгаатай байдлыг үнэлэх хил хязгаарыг хилж одоо боломжуудыг нээж өгдөг те. Тэгэхээр хил хязгаар гэдэг маань тэр тухайн суралцагчийн сурцах боломжийг хэлж өгнө нэ. За алдаа гаргахыг хүлээн зөвшөөрдөг, санал шүүмжлэгдэг, сонсдог, бусад их үүсэл материалыг өгч чиглүүлдэг, хүнд тусалж чад сэтгэлийн сайхныг мэдэрдэг, бусдын төлөө санаа тавьдаг. Тэгэхээр оюутны зөвхөн оюун ухааныг төгжүүлээд тогсохгүй, хувь хүн нэг хүн болж төлөвшөлт нь бас анхаарч ажилладаг. Сурцагчтай дурам өгч дэмждэг. Тэгээ ер нь бол сулгаа хараад байхад элдэх бус юм харилцаа дормжлол одоо өрцөн оюутан бол ер нь бүтэемч нь муу байдаг тийм сурцах хүсэл ирэмэлсэл нь буурдаг гэсэн юм сулгаанд тийм сурцлагчдад бодлоо хэрхэн хөгжүүлэх сурах арга барил хэрхэн сурцлах хэрхэн хүн болох талаас зааж өөр үлгэрлэдэг өөрсдөө болон багшлахын үйл ажиллагаанд үлгэр өгч сулгаа хийдэг. Тэгэхээр би бол энэ дээр зүгээр л нөгөө ингээд санаанд орсон сайн багш гэж юу миний хэлэх вэ гэдээ бид нар ийм жишээ тссэн болохоос энэ бол нөгөө тав хүн мэдж байгаа багш гэсэн стандарт ястуу гэдэг ийм юмнуудыг бол тэр дунд баригдаг үү тий. За дараагийнхан. Тэгээд энэ ер нь бол энэ багшлахуу ингээд чиглэлийг аваад үзэх юм бол ийм дөрвөн ер нь юм хэлэ англиар ингээд хийсэн байгаа тав хүн харж байгаа. Тэгээд юуныг дуудаж байгаа гол өтөр маань нөгөө бие даж сурцах уу боёо хүүхдийн сурах арга барилыг хүүхдийн сурах арга барилыг хөгжүүлэхдээ багш энэ бүх үйл ажиллагаандаа оюутны төлөв гэж бодох нь гэсэн санааг өгч байна. Тэгснээс бие даж сурцах уу гэхээр өө багш чиглүүлэн гэсэн маань за энэ хүүхд сурах би ийм юм гэсэн ийм юм зааж өгсөн гэж хэлсэн гэх мэт бас айгүй их нарийн ажиллагаа шаардаж байгаа гэдгийг бас анхаарах
үднэс ийм суур мэдээлэл өгчээ. Жишээ нь төлөвлөлт болон бэлтгэл ажил гэдэг мэдээж өнөөдрийн боловсруулалтыг 10 зүг нөхөд бол агуулга технологи болон сухан зах хөдөлгөөний мэдлэг. Суралцгын талаар мэдлэг, суралцгын үр дүнг тодорхойлох нөөц материал их үсрийн талаар мэдлэг, тэгээд суралцгын үйл ажиллагаа уялдаатай төлөвлөлт, суралцгын үнэлгээ төлөвлөлт. Тэгэхээр багш хүн мэдээж энэ зүйлээ суралцгыг хөгжүүлэхдээ энэ бүхнийг бол өөрөө төлөвлөлөө явуу, тэг. Гэхдээ энд дээр бирээ оюутныг яаж суралцгыг яаж тохиолдох оруулах, өөрийнхөө суралцлыг яаж хэрэгцээг энэ уялдаж нийцэж одоо төлөвлөх вэ гэдэг энэ дээр ахсан. За хичээл зах сургалт явуулах мэдээж суралцгчтайгаа ярилцах нь сурган зах хавцсан онл 10 барилгын агуулга болон технологитой уялдуулгыг бэлдэх суралцгчдын суралцгын үйл татгаа оруулах чиглэлээр суралцгын үйлгээ гэрэлцүүлэх уян хатан хатан эргэх холбоотой байх гэв. Тэгэхээр оюутнуудаа эргэх холбоотой оюутны олон хөгжиж болох үйл явцыг үнэлдэг эргэцүүлэн боддог төсөлтөд дэмждэг юм байна. За анх зохион байгуулалт бол өөрснөө мэдж байгаа тийм ангийн одоо нарийн бичдэг энийг бол багш өөрөө юм чинь тийм. Гэхдээ бол энэ бол тэнд бол тэр оюутны хэрэгцээ хүүхдийн сонирхол хүүхд өөрөө бас ингээд гаргаж байгаа санаачлах юм нь бол дэмжиж ингээд юм энэ үйл явцтай бол ингээд ойлцол харуулж байна. За мөрөгчдийн хариуцлага гэдэг маань багшлахын үйл бага суралцсан үйлийг эргэцүүлэн тунгаах судалгаа юм. Тэгэхээр ер нь бол зөвөр ингээд ажиглаж байхад энэ нөгөө манай ингээд боловсролын систем ерөнхий боловсролын сургууль байх, ихтэй сургууль байх. Судалгаа гэхээр их том л юм л мэдээж том юм байж болно. Тэгвэл бид нар ч угаасаа сургууль гэдэг маань нийгэм, эдийн засгийн хөгжил одоо инновац хийж багш таар яасан тийм инновац хийж хувь нэмэр оруулах үүрэгтэй. Гэхдээ бас судалгаа гэдгийг бас жижиг юмас олгож авах хэрэгтэй. Жижиг юм гэдэг маань одоо энэ өөрийнхөө суралцсан багшлахын үйл явцтай ингээд судалгаа хийдэг мөн янз бүрийн олон суралцсан арга технологийн хэрэглээд ямар үр дүнтэй байна, ямар одоо сул тал байна, энийг яаж сайжруулах вэ гэдэг энэ дээр бүгд судалгаа хийж тийм судалгаач багш авах юм гээд ингэж байгаа юм. За баримт чиг үнэн зөвлөлт за энэ яг нь ер нь бол бусдаа хамтран ажиллах. Тэгэхээр хамгийн наад зах нь одоо нэг танхимын багшны хооронд, танхим хооронд сургуульд яриг, бусад сургуулиудтай гээд ингээд ер нь бол хамтын ажиллагаа сайн хөгжүүлэх хэрэгтэй тий. За мэрэгжлийн чиглэлээр бол олон нийтийн байгууллага сүлжээнд оролцох, бие хүн мэрэгжлийн хувьд өсөж хөгжих тий. Багшийн мэрэгжлийн үн цэнийг өсгөх, улс орны нийгмийн эдийн засгийн хөгжлийн нэмэр бол. За энийг бодчихъя. Сайн тодорхой хэлсэн байна. Тэгэхээр ер нь бол энэ бол Мишиганы их сургуулийн эрдэмтэд профессор бол энэ ер нь бол энэ бид нар сургалтыг явуулахдаа өнөөдрийн нөхцөлөд технологийн сайн мэдлэгтэй байна. Тип-хап гэдэг тэр төчсөн үг. Тэгэхээр технологийн сайн мэдлэгтэй агуулга нөгөө өөрийнхөө мэдлэгийн чиглэлийн сайн мэдлэгтэй педагогийн сайн мэдлэгтэй байж энэ сургалтыг сургалтын үйл ажиллагааг төлөвлөж хэрэгжүүлэх үнэлэх тэг өдөртөн зохион байгуулах энэ ажил явах нэг. Тэгээ яг бид нар өнөөдөр төлөвлөж байгаа нэг педагогик нөлөөлж боيو. Сургууль заах хэрэгцээ мэдлэгийг бид нар яаж хэрэгжүүлэх вэ гэдгээр энэ агуулга технологи тэг паслууд энэ сургууль заах аргалуугаараа ингэж бид нар яаж хичээл сургалтын зохион байгуулах вэ гэдгээр л анхаарч ярьж байгаа юм. За таа бүхний төр сэтгүүл болон юу гэсэн байгаа бас мэдээлэлээр үсэн байгаа. Тэгэхээр ер нь бол энэ нөгөө сая видео дээр үзсэн тийм энэ хөдөлгөөг ойл бидэн суралцсан зах арга зүй гэдэг маань энэ маш их онл энэ онлын суралцсан талаар гомд онлын давуу талууд дээр төшөглсөн суралцсан энийг улам чанш хөгжүүлж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр та бүхэн энэ онлуудыг яг өөрснөө видеож сонирхоод судалнаа. За. За тэгэхээр энэ гол онлуудаас ер нь энэ бид нар сургал зах арга зүйд нөлөө үзүүлсэн буюу одоо бидний хөтөлбөр гэдэг яриад байгаа та гол онлын юунууд гэж хэлэхэд за энэ бихөрисм буюу энэ нь бол энэ мэддэггүй сургал зах буюу арга зүй гол онлохгүй гадаад хүчин зүйлээс одоо ингэж сэтэл өгснөө хариу үйлдэл хийгээд тэгснээр сурсахын үйл явц явагдаа гэсэн энэ онл бол нэгэн одоо мэддэггүйний за дараагийнх нь когнитивизм миний танд мэднэ тийм. Тэгэхээр бид нар бол суралцагч гэдэг маань таних мэдхэн үйл явж ажиллагаа явж байгаа. Энэ жан PHI гэсэн шүү дээ. Тэгээ дөрвөн англиар 0-2-7 гэдэг ингээд
хүний ер нь оюухан чинь тань мэдэхгүй чинь ийм насны онцлогоос ингэж хөгжтэй дим байх гэсэн ойлгол гарч ирсэн. А мөн ер нь одоо багш нар хэлээд нь шүү дээ. Тэр нөгөө банкны систем гэдэг одоо суралцагчийн оюун төрхийг ийм хоосон хайрцаг гэдэг тэр хайрцаг руу ингэ мэдээлж хийдэж байдаг ийм зүг бишээ. Суралцагчид чинь мэдээлэлд ингэ хүлээ аваад боловсруулаад тэг ямар нэгэн үр дүнд гараад тэгээд суралцсгийм аа гэсэн ийм онол тий. Тэгэхээр энэ онол дээр нөгөө манай энэ юу чинь бас байж их байгаа юм шүү дээ. Тухурж байгаа. Тэгэхээр энэ онлын энэ онлын чинь доор дүндүүн юм шиг хичээл төрхийг хэлэх арга технологиуд байгаа. Тэгэхээр эдгээрийг сайн авч хэрэглээсэй гэсэн үгдээс энэ онлын тухай дуртай байна. Конструктивизм буюу конструктив. Тэгээд энэ бол одоо орчин үед мэдээлэл юу ер нь бол суралцагч бол тэ мэдээллийг бий болгохдоо уурдах олж авсан мэдээлэлтэйгээ холбоо хийдэг. А эсвэл ингээд орчин нөхцөлтэйгээ холбоо хийж ээж тийм ээ. А энэ харилцан уялдаа шүтэлцэн дээр ер нь мэдлэг бий болд юм а гэсэн энэ санаа гадаж ирсэн. За энэ бол нөгөө туршлагын хүн ингээд туршлагаас суралцдаг. Тэгээд энэ хэлсэн шүү дээ. Тэгээд код ер нь ингээд туршлагаа дээр алдаа хийсэн дээр хүн хэрэгсүүлэн бодож хөшөө цааша дээшиж хөгжихгүй бол хүн ер нь хүн гэж хөгжихгүй гэсэн ийм санаа гэдэг хэлсэн байна. За энэ гуманизм гэдэг маань энэ одоо яг энэ манай энэ юуны хүчтэй суралцдагын захаар хүзүүн гол үндэс болчиход байна. Тэгэхээр нөгөө суралцагчид маань хүн гэж авч үзлээ. Энэ хэлж дээ шүү дээ. Тэг хүний эрхчлөө, хүний эрхэмцэг оршихуу, хүний потенциал дээр бол анхаарлаа төвлөрүүлж одоо энэ суралцдаг явуулна гэсэн юм суралцхой үйл явцаа гэсэн юм аалах нь тий. Тэгэхээр хүний одоо өөрийнх нь потенциалыг нэг илрүүл түүнийг нь хөгжүүлэхээ гэсэн ийм онцлог байна. За brand based learning гэдэг энэ бол тав хүн мэддэж байгаа. Тэгэхээр хүний тахны хөгжлөлтөд тулгуурласан одоо суралцсан загваруудыг бий болгох ийм онцлогтэй. Тэгэхээр энэ бас ингээд манай хөгжлөлтөд яг бүгдрэг яриад байгаа юмны чинь гол онц тулгуур онцлог юм байна. За connectivism гэдэг энэ одоо зөвхөн бидний чинь дэлхийн нэгээр ингээд интернетээр бид нар холбогдож байгаа нөхцөл бол суралцхуу бол ерөөсөө ингээд хүмүүстэй хамтран ажиллаж ин холбогдож ил суралцдаг юм байна. А бас одоо мэдлэг маань дан ганц юм гэж бүтгэн нэ олон шүтлэг одоо хамтар хоорондын гэдэг нь олон зүйлтэй шүтэн баримтж ээж ингэж мэдлэг бий болдго юм байна гэсэн ийм санаа гэж байна. За 21-р зууны чанар гэдэг та одоо байнга яригдчихж байгаа тийм. Энэ бол анх бол Америкийн нөгөө боловсролын департамент бол гаргасан. За 21-р зууны ингээд чадварыг ингээд харах юм бол 21-р зууны сурцхуу гэж байна тийм. Тэгэхээр энэ гурван тулгуур байна. Нэгдүгээр тулгуур нь бол мэдлэг. Хүн танин мэдэх үе оюун санаагаа хөгжүүлнэ. Тэгээ энэ дотор юу орж ирэх вэ гэхээр нөгөө салбарын гол мэдлэг. Тэгээ энд нь юу вэ гэхээр салбар тундын мэдлэг. Тэгээд одоо өнөөдрийн шаардлагаар авахгүй одоо технологийн мэдлэг очиж байна. Мэдээлэл харьцаж технологийн мэдлэг. За энд юу орж ирэх вэ гэхээр метал нөлөөлж гэд бид нар яриад байгаа англи дээр тийм Монгол дээр одоо яг сайхан дуулах нь одоо юм шиг үе яг метал нөлөөлж. Тэгэхээр энэ хүн мэдлэгээ ашиглаад үйл хийх нь үйлдэл хийх нь акт гэж ярьж байна. За ингэхдээ бол яг нь ийм бүтээж байдлаар шинийг санаачилсан асуудлыг шийдсэн шүүн тун баасан энэ юу чинь хари юу тий сайхан харилцаатай тийм тэгээд хамтран ажилласан ийм үйлдэлүүдийг хийх нэ мэдлэгээ ашиглах та. За humanistic knowledge гэж юу байв? Тэр энэ бол нөгөө ашиг лавсар багш сая мэдэн хэлж штэ энэ хөдөлгөөг гэдэг маань ер нь Монголын манай өвдөцсөн маань уламжлалт хийдэг нөгөө хүний хүн болох гэдэг санаатай бол өвдөцж байгаамаа гэдэг маань нэндээ гарч ирэв. Тэгэхээр ер нь хүн биш ингээд суралцах явцдаа эргэцүүлэн хүн байгаа өөрийн гэсэн үзэл бодол өөрийн гэсэн үнэт зүйлс тэгээд бие хүн болж төлөвшдөг юм аа гэсэн энэ санааг хэлж байгаа. Тэгээд ажил хөдөлгөөний үед чи амьдралын ухаантай байх тийм энэ бол яг нэг ёсоор таараа сэтгэлийн хөдөлгөөнөө удирдан чиглүүлэх сатал юу чадвартай боيو сэтгэлийн ухаантай стилийн боловсрол гэж одоо сүлээ үү гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд cultural competence гэдэг маань одоо ер нь өөрийнхөө соёлыг одоо үнэлдэг, өвдөцийнхээ соёлыг үнэлдэг, дээр нь бас дэлхийн соёлыг бас соёлуудыг үнэлдэг. Энэ хоёрыг бас харьцуулдаг. Тэгээд албаны юм ухаанаар аль зүйл хамтдаг гэсэн ийм санаа илэрч
болж байгаа. За би түрүү ярьж ирсэн. Тэгэхээр энд бол одоо ингээд судлаач төвдөж байгаа болохоор ингээд энэ дэлхийн өртөл зингээ Вебер холбогдсон энэ өртөл бол бид нар бол энэ антропогенетик гэдэг ер нь арга зүйл хэрэглэх юм бол энэ ирээдүйд бэлтгэгдсэн суралцагчдыг бид нараа бэлтгэнэ гэсэн юм. Тэгэхээр энэ педагог маань ингээд багшаас шууд одоо нэг чиглэл рүү ингээд мэдээлэл өгдөөсөн бол антропог бол энэ юу Herbert гэдэг нь Германы эрдэмтэн. Гэхдээ энэ Америк гэдэг Европын боловсрол маш их нөлөөч одоо энэ 18-19-р зууны педагог хөгжижсэн мэн шүү дээ. Тэгээд ингээд тэгвэл андропог яасан бэ гэхээр self directed learning гэж байгаа. Тэгээ нэг яг ингэж тайлбарлана. Энэ нь болохоор өөрийн чиглэлсэн суралцахгүй. Энд бол багш төвтэй. Гэхдээ одоо багш бол суралцагчтай ингээ хоёр чиглэлтэй. Бас нэгцэг ин тэг мэдэх юм. Тэрүүнд нь адилхан хариу өгөх юм. Тэгэхээр за хөдөлгөө гэдэг маань ингээ суралцагч төвч болчих жоо. Багш бол хажууд бол суралцах боломжуудыг нээх юм хөдөлж болоо. Тэгээд багш суралцыг чиглүүлээд энд бол ингээд байна гэсэн энэ санааг бол багч хамаа. За ингээд энэ бол би англиар тайлбарласан учир нь та бүхэн цаашид ингээд судлаа сонирхвол энэ тэр өөрийн чиглүүлсэн суралцах уу гэдэг маань self directed learning юм гэдэг. Тэгээд энэ маань юу гэхээр багшууд байна. Багшууд суралцагчтайгаа хамтран ажиллана. За тэгвэл одоо ингээд суралцах зорилгоо тавих те төлөвлөг тэгээ өөрөө суралцах үйл явц. За энийг бас суралцсан гэдгээ үнэлүүлэх, үнэлгээ хийх, тэгээд эргэж одоо тусгах. Энэ бүх явцад бас суралцагч багшийн өдөртөмжин доор өөрөө одоо ингэж суралцсан энэ learning path, career path гэдэг шиг learning path гэж суралцах зорилгол энэ юм бол суралцагч багшийнхаа дэмжлэг дээр өдөртөмжөөр ингэж багаад явах юм биш гэсэн санаа хэлж байгаа юм. За энэ бидний нөгөө бүтэгөөг боيو хилээд байгаа чи энэ self determined learner өөрөө ухамсарлалтсан зорилготой суралцах уу. Тэгэхээр энэ бол хөдөлгөөч боيو бидэн суралцах уу боيو суралцах арга барил суралцах нь хамгийн гол чухал гол. Тэгэхээр бид нар ингээд дэлхийн ертөнцийн хурдан өөрчлөгдөж байна. А технологи хурдан өөрчлөгдөж байна. Нэг мэдрэгчлээ 4 жил хөөх сараа гарыг одоо тийм. Тэгвэл ажил дээр гараад тэр хөөхөд нийгэм, ажлын байр, одоо юу гэдэг нь тэр одоо тухайн нөхцөлтэй тасан зохицож хэрэгтэй зүйлээ сурхал сурч чаддаг ийм сурах арга барил сурахыг л бид нар энэ хөтөлбөргүй юу эсвэл тэр юм гэдэг. Гэвь бод антропогоос ялгаатай юм юм бэ гэхээр сурцагч багшийн заавал дэмжлэггүйгээр өөрөө ингээд багцаа тодорхойлоод багштайгаа ярилцах. Тэгээ багшийн хажууд нь бол зөвлөж хөтлөх ийм л санаа гэж байна. За тэгээд энэ яг уу саяхан хэлсэн үгүүдийг хэлээд тэгээ бидаа сурсах уу гэдгийг бид нар нэг юм бидаа сурсах уу насан туршийн боловсрол гэдэг нэг бид нар зүгээр л ингээд оо бидаа сурсах юм биш үү гэдэг чинь гэж ойлгож болохгүй гэсэн үгээс бид нар ийм сайн үндэслэл өгөд байна. Тэгэхээр энэ өөрөө хамсралсан зорилготой сурцхуу гэдэг маань ийм элементүүд багтаадаг байхны бүтээх сурцчдаг бүтээх хэрэгчлээ олох. Тэгэхээр нэг зам хүрсэн биш. Тэгэхээр бүтээх хэрэгчлөө тэр хүмүүс зугаар илэрхийлж болно. Дижитал илэрхийлж болно. Бүшгүй үгдгийг бүтээл хийгээд илэрхийлж болно. Тэгэхээр энэ хэрэгчлөө олгоно. Нэг зам хүрсэн биш ээ гэсэн үг. Холбогдох. Тэгэхээр өнөөдөр багш ярьж байна. Тэгээ өнөөдрийн 10 жилийн сурцагч дэлхийн том компаниудтай холбогдоод ингээд ажиллаад ингээд явж байна гэж хэлж байна тийм. За хуваалцах, мэдлэгийн хуваалцах. Тэгэхээр бид нар мэдлэгийн хуваалцахыг одоо бүр ингээд ажиллаж байхад юм танилмаас эхлэх хэрэгтэй. Хоорондоо хамтран ажиллах хэрэгтэй. Бие биенээсээ суралцах хэрэгтэй. Бие биенийгээ дэмжих хэрэгтэй. Тэгжээд бид нар цаашаа хамтар сайн ажиллаж дээшээ бас арай гарна шүү дээ. Энэ одоо Монгол улстай үндэсний хэмжээнд гараад цаашаа олон улс гарах хэрэгтэй тийм. Тусгах. Тэгэхээр тусгах гэдэг нь ер нь эргэцүүлэн тунгаах шүүн тунгаах үйл ажиллагаа ер нь багц суралцах сайн хийж явах хэрэгтэй, сурцхуу үйл ажиллагаа гэсэн санаа гарч байна. За хамтран ажиллах. За энэ бол ойлгомжтой шүү дээ. За тэгээд ерөнхийдөө та хэдэг ингээд педагог, антрополог, хөтөлбөргийн харьцуулалтыг ингээд хийгээд үзэх юм бол та хэд ингээд хаалтаа ер нь хамаарлын гэвэл яах нь вэ? Педагогийн үед яах нь вэ? Ер нь ойлгосон тийм дөрөв багш төвдөө багшаас ингээд багш болох мэдлэг хүмүүсээ багшаас одоо суралцахгүй мэдлэг авч байгаа юм тийм. Тэгээ андрогогийн үйл бол яах вэ? Багш суралцагч харилцсан
хамтарч ажиллах нэ. А хөдөлгөөгийн үед бол яах вэ? Ер нь бол суралцагч өөрөө бий дааж. Тэгээ түрүү дээд төр урдж штэ ажилтнуудын 4-р хасалтын үед бол юм. Хөдөлгөөг бол ideal буюу яг энэ тохирох сургал захаар зүйл ба. Тийм учраас бид нар ерөөсөө педагогоос андруугөр хөдөлгөөг рүү юм шилжилтийн процесс явуулж байгаа учраас энэ 1100-ийн сайн технологиудыг хэрэгжүүлээд аль болох ийшээгээ олцох нэ. За, сургалтын материал. Тэгэхээр сургалтын материал ойлгомжтой тийм педагогийн үед бол бид нэр угаасаа нийгмийн хөгжил, эдийн засгийн байдлаас болоод ер нь суралцсан одоо материал нөөц бол баг байсан тийм. Тэгвэл одоо энэ андрогогийн үед бол яах нь вэ гэхээр энд бол яг 74 онд хэлсэн болохоор насан туршчдын боловсрол гэдэг нэр томьёогоор бол явж байгаа. Тэгэхээр насан туршчдод мэдээж яах нь өөрийнх нь мэрэгчлээ хадгалтай амьдралдаа хэрэгтэй ийм зүйлийг бол сурцдаг гэсэн санаа. За энд бол багш минь сургалтын юм нөөц их материалыг бол мэдээж бүрдүүлж өгөн чиглүүлж өгөн. Тэгэхээр багш бол ингээд авиаста мундаг оюутнаас илүү сэтгэх шаардлагатай байгаад сайн илүү одоо мэдлэгтэй байх шаардлагатай байгаад тэгээд эсвэл суралцагч нь айгүй мундаг сайн авиастай өөрөөсөө гэхээс нь мэдхгүй ийм шин юм яриад байгаа юм бол тэрийг бүлээн зөвшөөрч өөрөө судалдаг хамтран суралцдаг ийм одоо чиглэл төрөл болж байна. За сургалтын шалтгаан нь үлээд энэ хэлсэндээ бид нар диплом эзэмших юм гэдэг. За энд бол яг хөөрцтэй хэрэгтэй юм суралцдаг гэдэг. Энд бол яг өөрийн дотоод нөгөө авиас чадвар дээр тулгуурлах юм өөрийнхөө сонирхол хэрэгцээнд дээр тулгуурлах юм тийм сургалт шалтгаан нь дотоод хүчин зүйлсээс шалтгаалдаг байна. За сургалтын төвлөрөл энэ баг яриг ойлгосон баг тийм сургалтын төвлөрөл маань яаж байгаа лээ? Педагог үед багш ингээд бүх юм бэлдэн тий. Тэгээд тэр дагуугаар ингээд дарааллаар нь. За нэгдүгээр дагуур хийсэн хоёрыг хийлээ, гурыг хийлээ ингээд явна шүү дээ. За тэгвэл андрогог дээр явах нь бас харилцсан. За багшаа би энэ дагуу надад таалагдахгүй байна. Би энийг арай бүтэлчээр хийе. Би өөртөө хэрэгтэй юм яа гэсэн юм санаа бат. Тэгэхээр хөдөлгөөг дээр бол явах нь. Тэр өөрөө хүсэлсэн зорилготой сурах учраас сурцгч бол гол шийдвэрийг гаргана гэсэн санаа гарч байна. За сурах сэдвэл багшийн гүйцэтгэх хүмүүсийг бол дээр сайн ярьцсан тийм. За энэ эрдэмтэд гадаад эрдэмтэд бол юу гэж яах вэ гэхээр боловсрол ажил төрөлшөө хөсөлт хоёрын нөлөөг ингээ хэлээд байгаа. Тэгэхээр энэ education нэг нь бол industry нэг нь бол. Тэгэхээр одоо бид нэр энэ дөрөвдүгээр хөсөлт гэж бүгд бол дөрөвдүгээр боловсролын 4-р үе ажил төрөлчийн 4-р хөсөлтийн гол сургамжаа авах заахар гэсэн болох юм гэдэг ингэж яриад байгаа тийм. Даа дараа. За тэгэхээр бид нэр энэ дээр бидний хийгээд юу гэсэн бэ гэхээр ерөнхийдөө ингээ боловсролын 1-2-р боловсрол маань юу байсан байна уу? Багш төгтөө педагог behaviorist гэдэг тэр нэг онлайн гэж байна тийм 100. Тэгэхээр багшаас сургалт гэсэн нэг чиглэлээс агуулга эзэмшүүлэх стандарт хийсэн нэг хэмжээ бүтэд таарах гэсэн ийм загвараар явж исэн бол одоо энэ сурцгч нь яасан бэ? Мэдлэгийг хүлээн авахч, дамжуулагч, багшийн яриаг сонсож хүлээн авах, тэмдэглэл хөтлөх гэх зүйл. Гэсэн дог бүтэл бас хамтлаг идэхгүй одоо сурцгүй байсан юм тийм. Тэгвэл боловсрол 3 буюу энэ компьютер, технологи, дижитал энэ юм үзэд байхаар яах нь вэ? Андрогог сурган заахаар зү конструктив арга зүй тий. Багш сурцгын дэмжин чиглүүлэгч төсөлт ажилд суурилсан гэдэг нь бол яг нэг юм ихтэй сурцгын аргуудын одоо энэ гэдэг нь зөв юм боловсролын хэлбэр гарч ирж байна. А тэгвэл энд харьяалалсан бол сурцгчдын одоо төрлийн бол энэ өөрийн чиглүүлсэн сурцгын бид нарын нугаа сайн хэлбэр яригдсан тий. Тэгээ энэ бол энэ үг юу вэ? Чадамж. Тэгэхээр өөрийн чиглүүлсэн сурцгах уу гэдэг нь мэдлэгийг ойлгоод, чэжлээд ингээд орхихгүй нэ чаашны ахран хэрэглэх шууд угаа хэрэглэх. А энэ багшийн зөв үг юм яриад байгаа нь утаа юм яриад байгаа нь гэнэ шүү. Авгийн үг юм хэлэх юм бол шууд тугаагаад тэгээд чааш өөрө судалгаа хийдэг. Тэгээд оо энэ үний юм бэ? Бодит юм бэ гэж өөрийн үзэл баримтлаа бий болгох нь тий. Тэгэхээр энэ шууд угаа
хэрэглэх юм чадамжтай болж байгаа гэдэг. Тэгэхээр болоог дараа их хэсэг та. Тэгээ боловсрол дөрөв гэдэг маань энэ хөтөлбөр сүхэн арга зүгээр коннективист арга зүгээр тодорхойлогдож байна гэдэг. Тэгэхээр дээр бас хэлсэн багш ол сурц боломжийг нээх хөдөлж сурцгийн сурах үйл явц хүний авиас гэсэн сонирхолтой дэвсэлэн бие хүн болон төлөвшөлт нь анхаарал хандуулхаа. Тэгэхээр потенциалын нэм хөгжүүлэх тэр хүний одоо ноотмал авиас потенциалыг нэм хөгжүүлэх гэсэн. За энд болохоор энэ нөгөө бидний хөгжихөө буюу бидэн сурцхуу буюу бидэн сурцсах арга барил сурцсах одоо өөрөө ухамсарлсан зорилготой сурцхуу. Тэгээд энд анхаарах юм байна энэ дээр бид нар метакогнишн гэж ярьжсэн бол энэ эпистемик когнишн гэдэг. Тэгээд эпистемик когнишн юугаар ялгаатай байна гэхээр мэдлэг шүүн тунгаа хэрэглэлээ, мэдлэг бүтээлээ энэ явцтай эргэцүүлэн тунгаах үйл ажиллагаа хийсний үр дүнд нөгөө суралцагч маань яах нь вэ гэхээр үнэт зүйлс, ихтгэл үнэмшлийг хин өөрөө бэхжүүлж, тийм доктортой болсон юм шүү дээ. Тэгснээр одоо доктортой болоод тэгээд өөрөө одоо бие хүн болж төлөвшөж байгаа юм аа гэсэн юм санагдаж байна. Тэгэхээр бид нар зөвхөн мэдлэгтэй биш бас одоо сэтгэлийн боловсролтой, оюуны боловсролтой, сэтгэлийн боловсролтой болох чиглэл рүү одоо суралцсан одоо багшлахын үйл ажиллагаа явагдаж байна гэдэг нь тийм зорилготой бид нар чинь тийм. Тэгэхээр энэ гадаадын энэ одоосын эрдэнэ маань ч ингэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол тэр шинэ гар яг ингээд үйл баримтлын хувьд манай өвдөд эцэг анхаарал зов хүний хүн болгох төлөвшүүлэх гэсэн концепттэй болно. Юуныг зэрэгтэй явуул. За ингээд үнэлт хийх юм бол бид нар педагогоос андрагоос сэтгэлгээг рүү явж гин. Тэгээд ингэ хэлсэн тийм болоо. Энд бол багш төвтэйсэн бол энд одоо сурцгч төвтэй. Энэ бол багш сурцгч хоёулаа байх нь. Тэгээд энд бол сургууль гин. Энд бол том хүн, энэ бол яг сулхай юм гин. Тэгээ онлайн хувьд тэгээ энд бол мэдлэг энд метакогнишн эпистемик комиш. Тэгэхээр онлайн хувьд ерөнхийдөө ингэж хэлж байгаа боловч ер нь бол практик амьдрал ялангуяа одоо Америкийн тэр Джеймстэн гэдэг судлаач бас хэлж байгаа. Бид нар судлаачдын үнэлтээ тэгэхээр энэ бүтэгөө андрогоо хэрглэж байгаа элементүүдийг бид нар энэ заавал энэ сургуульд наран жилийн өнгө боловсролтой сургуульд ч гэсэн хэрглэж болно. Яагад үгүй энэ adult education буюу насан туршийн боловсролын онл маань 1974 онд Нүүлэс гэдэг хүн гаргаж ирсэн бол өнөөдөр хүний хөгжил, нийгмийн хэрэгцээ, эдийн засгийн хөгжил, технологийн хөгжил ямар бөгсөлтэй явж байгаа вэ гэхээр тэгэхээр энд ингэж бид нар ингэж амлалт хэрэгжүүлж болмаа гэсэн санаа байна. Тэгэхээр энд яг англи хэлтэй мэддэг хүмүүс бол тэгээд сургуулийн арга зүй, багшлахын арга зүйдээ дэвшүүлэх юм хөрхэн вебсайт үүсгэж өгсөн байгаа. Эндээс их олон санаа авч болох юм билээ. За ашигласан материал гэх юм бол тэгээд энэ дандаа юуны онлайн зайн сургалт гэсэн төвшин боловсролын асуудлаар бүтээл хийдэг Герман, Америк, Орос, Австралиа гэдэг ашигласан байгаа. За та бүхэн баярлалаа. За дараагийнхан. За тэгээд багшийн одоо энэ хэрэгжил одоо энэ хургийн хамгийн сайн ханаждаг нэг бүгээр гэдгээр бид нараа одоо бүтэн цацан дуусгая. Яагаад гэвэл танд сурцгчийн одоо амьдралд нь өөрсдөө ерг сайхан үдэн үйлдэл боловч бол багш сургууль хөгжүүлэгч хүмүүс байна. Танд одоо бүтээлчтэй өрөвгүйчтэй байх боломж өгнө тийм. Үргэлж яагаад бүтэнтэй амьд хүнтэй ажиллаж байна. Би хүн болоод нэгжлийн хувьд өсөж дэвшиг боломж одоо танд байна. Сайн сайхан нэг төсөл хоёр жилийн бэлтгэх одоо боломж олгох юм байна.